Нэг бол яг зөв гэж бодож байгаа. Бид аль болох яг нэг нам нь хит таамагласан биш. Сөрөг хүч ихтэй. Тэгээ бас ингээд чагсаалтаар гэх юм бол арай жоохон солонгороод тийм байх болов уу гэж бодож байгаа. Яг өнгөрсөн сонгуулийн үед бол яг эсрэг нь бодсон л тоо. За энэ одоо ястаа баг илүү явах юм. Энэ 76 нь одоо идэж уугаад явах болох нь дахиад нэмээд хүн мэднэ гэдэг чинь ахт нь нэг таалагддгүй. Definitely the geopolitical issue is the number one. Because you know we are bordering with big two countries, so then because of geopolitical war etc. So we most of kind of people worrying about that issue.